Удаагүй тэгээд 2 3 минут гараад ирээд. За, эхэлсэн явж байгаа шүү. За, сайн байцгаана уу залуучуудаа. Хөл хорио тавигдлаа. Одоо нөөцөө бүрдүүлнэ ах. За, ингээд ах нь юу байсан шүү. Хатан говь авч байна. Энэ удаа тайцтай нь авна даа. За, ингээд болсон бол шүү. Хоёр амтай. За, тэгээд энэ картан байрангаас авчмаар байна. Энэ юу гэхээр бас Германы хааны нэртэй, тэгээд Монголд үйлдвэрлэж байгаа юм байна. Тэгээд энэ картан байраг EP Weissbier гэдэг энэ бас нэг юм тодорхой их өөр төрлийн гоё пиво шүү. Энийг би бас энэ талаар дараа гэртээ очиж байгаад та нартай ярьж өгнө. Тэгээд энээс бас нэг хоёр хайцыг авчия гэж бодож байна. За, энэ ингээд авлаа. Тэгээд залуучуудаа хамгийн гол нь пивээ тохируулж хэрэглэх хэрэгтэй шүү. Бага зэргийн пиво тохируулж хэрэглэнэ биед сайн. Тэгээ соёлтой хэрэглэж шүү. Хамгийн гол нь би бас Монголынхоо пивийг тохируулж хэрэглээ. Сайхан хэрэглээ гэж хүмүүстээ уриалмаар байна шүү. За, тэгээд нөөцөө сайн бүрдүүлээрэй. Тэгээд тохируулж хэрэглэцгээе найзуудаа.